бүхэнтэйгээ хуваалцах нэг сэдв бол хөдөөнийхэн ба хотынхан хөдөөг төсөөлөх ба их хотыг орхин явсан гэдэг сэдв байгаа. За өнөөдөр манай энэ үзэгчд дотор бол мэдээж хэрэг хот хөдөөгийн залуучууд холилдоод цугларсан гэж би бодож байна. За би бол өөрөө унган одоо энэ хотын иргэн гэж одоо тодорхойлдог хүмүүсийн нэг. За тэгэхээр би гадаад 5 жил тасралтгүй амьдраад за тэгээ 2010 онд ирсэн. 10 онд ирээд мэдээч хэрэг нутгаа сансан хүн болохоор нутгийнхаа хоолыг амтаршин гэдэж байгаа, найз зөвхөдтэйгээ уулзж байгаа. За тэгээд FM тийм үү? Машинда орохороо FM-ийг асаахаар дуртай баясгалан жавхлангийн дуу явахаар маш сайхан сэтгэл дэвтэй сайхан байсан л да. Тэгээ найз нартайгаа уулзаад хаяа ингээд сууж ахад мэдээч хэрэг ингээд ярилцсан дуртай дуу одоо сонирхдаг дуу муу ингээд ярихаар чи одоо юу нэг яахаараа дандаа ингээд баясгалангийн дуу сонсоод байт юм бэ? Машинд чинь орохоор баясгалангийн дуу явж авах юм. CD-гийн чиг ингээд авцсан байх юм чи тэгтлээ шүтдэг юм уу гэв гайхаад байдаг. Тэр би илдэг байхгүй. Гэхдээ би үнэхээр баясгаланд аягүй дуртай надад. Үнэхээр хоолой таалагддаг, жавхлансан би сонсдог. Тэгэхээр намайг чи ч одоо ямар хөдөөний бүстэй хүүхэн бэ гэдэг байхгүй. Тэгэхээр би юу гэсэн үг вэ хөдөөний бүстэй гэж юу гэж аам бэ гэхээр. Гэхдээ одоо ингээд хотч бараг хөдөө болчихтээ. FM аса хаар л нөгөө нэг зохиолын дуучид яваал. Тэгэл гадуур байгаа хоол ууршийн газрууд нь дандаа л нэг юм хөдөөс зүйлийн хоолтой гэдэг. Би тэгэхээр хөдөөс зүйл гэж яг юу хэлээд байгаа юм бэ? Баясгалан ч одоо Монгол хүн би чинь Монгол хүн болохоор надад таалагдсан дуугаа сонсох нь одоо хөдөө болч таарч байна уу гэж би дотроо хэлмээр санагддаг. Гэтэ яг хуу найз зөвхөт юм болохоор нэх дугаан өнгөрдөг байсан л та. Тэгэхээр мэдээж хэрэг яг хуу би энэ хүмүүсийн ингээд тэг найз зөвхөтийнхээ хэлсэн бодлыг би заримдаа тунгааж үздэг байсан. Тэгээ хотынхоо хөдөөнийхэн гэж юу гэж байгаа юм бэ? Хот хөдөө болчихоор яачт юм бэ гэхээр хамгийн түрүүнд тэд нар юу гэж ярьдаг вэ гэхээр хоол ундны хувьд маш их ялгардаг гинэ. За тэгээ нөгөө нэг замын төвчрөл байдаг. Агаарын бохирдол, хөгжим урлаг, мөн нийгэм болон эдийн засгийн хувьд нөөцийн төлөө маш өрсөлдөөнийг бий болгосон. Тэгэхээр яаж юм гэхээр энэ хотод байгаа маш их стресс. Амьдралын хэм маяг тэрнтэй холбоотой бухимдлуудыг бүгднийг хөдөөний хүмүүс төр тогчоод байгаа юм шиг санагдчих. За тэгэхээр энэ цаашаа ямар логикийг үүсгэж байна гэхээр бид хотын хүмүүс унган иргэн. Гэтэл тэд нэр ирээл бидний амьдралыг ийм аимшигтай стресстэй болгоцсон. Тэгж ярьд. За хэрвээ тэд гээд энэ ойлголтыг үздэг юм бол цаагаараа одоо өрөөл гэдэг ийм ойлголтыг би болоод байгаа юм шиг санагддаг. Өрөөл. Өрөөл гэдэг маань юу вэ гэхээр та бүхэн мэдж магадгүй гендерийн асуудал төр гардаг. Хэрвээ субъект нь эрэгтэй юм бол гендер дээр өрөөл нь эмэгтэй болж таардаг. За өнцөрхөн үзэл төр мэдэн ширэг үндэстэн байна. Гэтэл өрөөл нь гадныхан. Аа бид нар монголчууд бол мундаг. Би эрэгтэй. Мөн тэр эмэгтэйг ойлгохыг аргагүй. Үүн гадныхан юрдөөс яах гээд байгааг нь мэдэгддэггүй. Яах гээд байгааг нь мэдэгддэггүй, ойлгоход хэцүү. Яг юу идэж хэрэглээд уугаад байгааг нь мэдэгддэггүй. Өрөөл. За мэдээч хэрэг үнэн дээр бол нийгмийн шинжилгээ ухаанд бол хоцрогдмол нийгмийн тухай үзэл мэдээч хэрэг. Субъект нь суурин иргэншил болдог. Тэгэл хоцрогдсон шинжлэх ухаанд бол нүүдэлчин иргэншил бол өрөөл нь болж таарат ид. За тэгэхээр өрөөл гэхээр мэдээч хэрэг нүүдэлчин бол харсан газартаа нүүдэлдэг. Ямар нэгэн төлөвлөсөн амьдралгүй ирээдүгөө төлөвлөлдөггүй. Хойч үдэ юм өвлж чаддгүй, үлдээдэггүй. Бийт материалыг зөвл бүтээж өвлүүлдэггүй. Гэх мэт ийм олон категориудыг бий болгоод тухайн нийгмийн шинжилгээ ухаанд өрөөлөг бий болгосон. За мэдээч хэрэг энэ нь бол манай хүн төрөлхтөн дэлхийд даяар энэ өрөөлөг бий болгосон бол түүхэнд маш том хоёр одоо толбыг үлдээсэн байдаг хүн төрөлхтний түүхэнд. За нэгдүгээр нь мэдээч хэрэг колоничлын түүх байна. Колоничлын түүхийг аваад үзэх юм бол яг
би колончлогч, би ноёрхогч арт өмн. Гэтэл бидний колончлогдож байгаа хүмүүс өрөөл. Бүдүүн үлэг, хоцрогдсон, уламжлалт, завха, зайдан, халтар. Ариун цэврийн ёсоо сайн хангаж чаддгүй. Тийм учраас тэдрийг яах вэ? Очоод ноёрхсон дээрлэгсэн ч болно. Бараг тэгж ноёрхож дээрлэгснээрээ миний субъект чанар илүү давуу гарч ирж байна. Би илүү өөрийнхөө талаар сайхан сэтгэлд төрж байна. Би мундаг юм чинь тэдэр заваа бүдүүлэг. За тэгэхээр аливаа ноёрхлыг бол бид гэсэн энэ үндэснээс харах юм бол бусдаа өөрсдийнхөө хүчийг мэдрүүлэх өрөөлөг бий болгохтой. За өрөөлөг хоёр ангиллын дунд зааг хязгаар тогтоох замаар хамгийн гол нь бий болгохтой. За буцаа колончлын түүхийг аваад үзэх юм бол Хойд Америкт. Хойд Америкт цагаан арьстангууд тийм үү? Хар арьстангуудыг тусдан амьдрах дүүрэг бий болгохтой гэсэн. Яагаад тэгэхээр цагаануудтай холилдоод амьдрчих юм бол нөгөө бохир заваан зайдан микровирус нь халтчих магадгүй шүү дээ. Өөрсдийнх нь тэр заваан зан авир нь бидэрт бас халтчих магадгүй. Тийм болохоор аль болох тусад нь өөр нэг орон зайд байлгах хэрэгтэй. За тэгэхээр нөгөө талаас түүхэнд хоёр дахь бас нэг түүхийн нэг жишээ бол хоёр дахь жишээ бол одоо дэлхийн 2 дугаар дайн үүсэхээс өмнө еврей үндэстнүүдийг үзен ядах сэтгэл маш ихээр дэлгэрсэн байдаг. За нацистуудын хувьд бол еврей үндэстнүүдийг тухайн заг хязгаар тодорхойлж орон зай, тусдаа орон зайд байлгах нь том үндэсний хөтөлбөр болсон байдаг. За тэгэхээр өрөөлийг тодорхой заасан, нутаг заасан орон зайд байлгах хязгаарлах хөдөлгөөнийг нь энэ бидний энэ хүсэл хаанаас үүссэн юм бэ? Гэт би яг сонирхоод үзлээ тэ. Тэгээд ийм социализмын үеийн хичээлэг ингээд зааж яхад найруулагч Гиндунгаан найруулсан та бүгдийн сайн мэдэх 1957 онд бүтээсэн сэрэл кино байдаг. За сэрэл киног ингээд үзэх юм бол маш сонирхолтой. Та бүгдийн сайн мэддэг мэдээж хэрэг Бумаг байна. За тэгээ нөгөө нэг мундаг Орос доктор байна тийм үү? За энэ кинонд Орос докторын бүтээсэн хүн Монгол хүн. Тэ? За тэгтээ кинон дээр бол энэ хоёрын ерөнхийдөө тэр нэг жичгээ юм орон зайд өрнж байгаа сонирхолтой түүхийг харуулсан байдаг. Тэр орон зай нь тэр нэг юм модон байшин л өрнөд байдаг. Тэрнээс цаашаа гадагшаа гардггүй. Гадагшаа гарах юм бол яах вэ? Нүг ширэнгэн ойшиг өрөөлөд амьдарч байгаа. Бүдүүлэг, халтар, хоцрогдсон, уламжлалт монголчууд. Тэдрийг яах вэ? Ариун цэврийн ёс журмыг зааснаар тэдрийг цэвэрлэх хэрэгтэй. Гэсэн дүр зураг надад харагдсан. За тэгээ киноны явцд бол та бүхэн сайн мэдж байгаа. Орос доктор бараг тэр модон байшингаас гардггүй. Нэг удаа гарах гэж оролдоод машинтайгаа бараг онхолтгоо шахаад хүрээд ирдэг. Тэгэхээр нэгсэндээ тэр орон зайнаас цаашаа гарчих юм бол аюултай бүс. Гаднаас орж ирж байгаа хүмүүс тэгэхээр яах вэ? Нөгөө аюултай бүсээс орж ирж байгаа хүмүүсийг гар хөлийн сайн угаалах хэрэгтэй. Цагаан заавал халаат өмсгөж оруулах хэрэгтэй. Орсон хойноо зан авира өөрчлөх хэрэгтэй. Чанга ярьж болохгүй. Өвчтөн унд чинь. Чи чи яасан бүдүүлэг нөхөр үү? Энэ чиний бодож байгаа орон зай биш шүү. Цагаан халаад нөмрөөд аярхан дуурах хэрэгтэй. Тухайн тэр орон зайдаа яаж ийн? Бид гэж яриад байгаа тэр мундаг хүмүүс чинь бас нөгөө өрөөлийг ороод ирэхээр бас өөрсөнтэйгээ адилхан болохыг хүсэж байна. Тэгэхээр энэ юу хэлээд байна аа гэхээр өнөөдөр хотод бухимдал, стресс энэ бүхэн байгаа ч гэсэн энэ бүгдийг бид нар хитрхийн өрөөлтөр тохоод байгаа юм биш үү? Хөдөөний гэж хэлээд байгаа тэр хүмүүсийг бид нар өөрсдийнхөө байлгах гэдэг юм биш үү? Өчнөөн жил тусдаа орон зайд байлгасан тэр хүмүүсийг яагаад тэр хүмүүс өнөөдөр арчсан нийгэм болоход дураараа энэ нийгэмд орж ирч болохгүй гэж? Яагаад шингэж болохгүй гэж? Ороод ирсэн хойно яагаад тэд нар цаавал цагаан халаад нөмрөөд заавал ай дууга засаад
заавал хотын соёлоор гэж та нарын тэр доминант үслэр явах хэрэгтэй юм бэ гэсэн надад сэтгэл төрөөд өгдөө. За тэгэхээр энэ бол зөвхөн нөгөө нэг киноны хариулагчийн буруу гэж хэлээгүй юм шүү. Гиндунгаа энэ кино бол үнэхээр мундаг кино. Энийний цаад улбааг нь бид нар сайн ойлгох хэрэгтэй гэж би бодож байна. Цаад улбаа нь юунаас гаралтай байх хэр мэдээч хэрэг устрын идеологийн гаралтай гэж магтдаг. 1950-аад онд өрнсөн соёлын довтлогоон гэх мэт хөтөлбөр дотор яг заагдсан хэдэн хөтөлбөрүүд байсан. За энэ нь болохоор юу ийсэн бэ хэр усан байнг орох. Ядас сарда 2 удаа орох гэсэн тушаал гаргасан байт. Орд ирний цагаан давуут болох. Давууга байнга уваах. Гаднаас орж ирсэн бол гараа ариутгаж уваах. За бэлгийн замын өвчнөд хэрхэн тэмцсэн тухай маш их ярьдаг. Гэхдээ би тэмцэх ёсгүй гэж хэлээгүй юм шүү. Гэхдээ энэ хүний энэ бол хувь хүний өөрийнх нь сонголт байх ёстой гэж би бодож байна. Тэр хүн тийм байлаа гэд хүн байха болчихж байгаа юм биш. Энэ үл зүгээр л нэг асуудал. Тэрнээс шууд устөржүүлэх тийм асуудал биш гэж би боддог. Гэр бүлээс гадуур харьцааг зогсох. За энэ мэдээч хэрэг тухайн гэр бүлийн өөрийнх нь асуудал байх ёстой гэж би боддог. Тэрнээс ш нүүдэлчин ард түмэн угаасаа ийм олон их нэртэй байсан. Тийм учраас яг тэр зангаа тавихгүй ингээд заваарад ийн гэж хэлж байгаа юм биш. Үгүй ээ. Тэр бол хүүхний сонголт гэж бодож байна. Тухайн гэр бүлийн сонголт. За арх ба ажил таслалт гэж байна. Монголчууд залхуу дандаа архиугаад алга болчихдог. Ажлаа таслаад алга болчихдог. Гэтэл тэр хүний архиуж байгаа ажил таслаад байгаа бусад шалтгаануудыг яагаад олж харахгүй байгаа юм бэ? Яагаад зөвхөн залхуу нүүдэлчин гэсэн энэ соёлтой нь холбож үздэг юм бид нэр? Өөр өнцгөөс харах цаг болсон юм биш үү? За тэгэхээр энэ асуудлуудыг би 2 жилийн өмнөөс ингээд сонирхоод судалгаа хийхээр шийдсэн л дээ. За судалгаа хийхээр шийдэхдээ би бол Баруун аймгийн Завхан аймагт судалгаа хийхээр 2 жилийн дотор бол хэрийн судалгаа хийж явсан. За хэрийн судалгаа хийхдээ би энгийн малчин айлтай амьдрахаа шийдвэр гаргасан. Ягаад вэ гэхээр мэдээж хэрэг би хоттой энэ чээс суугаад малчдын талаарх ойлголтыг би өөрчлөн гэж байхгүй юм бэ. Тэдрийн талаа би үнэхээр өөрөө доторшоон орж танин мэдчихэж би дараа нь тэр хүмүүсийн өмнөөс үг дуу гаргах би эрхтэй болох юм болов уу гэж надад бодогцсон. За тиймээс ийм шийдвэр гаргаад би 2 жилийн өмнө хөдөө очиод хөдөө орон нутгаар судалгаа хийж эхэлсэн. За тэгэхэд судалгаа хийгээд явхад бол хамгийн түрүүнд ажиллагдсан юм малчит маш их ажилтдаг. Хөдөлмөрийн хүчийг аягүй их ашигладаг. Хөдөө юу хамгийн их дутагддаг гэхээр хөдөлмөрийн хүч. Олон хүүхэдтэй айл бол мэдээч хэрэг сайхан. Туслах хүч сайтай. Тэр чинээрээ чинээлэг боломжийн сайхан амьдрах боломжтой. А хэрэв олон хүүхэдгүй бол авгаа нөхөр хоёр борин бохисгүй ажиллана л гэсэн үг. Тийм болохоор яалтчгүй залахгүй биш болж байна. Тийм үү? За нөгөө талаар нөгөө нэг ташаа ойлголт байдаг. Оо харсан газраа тэнэд байдаг нөгөө өдөөнийх нь ч орж ирээд гэнэ. Үгүй ээ. Малчтын газар зүй ойлголт бол маш нарийн ягт. Толгой, даваа, жижиг ус газар нутгтаа байгаа тохиолдолд нутгаа маш сайн мэддэг үсв. Хизээч харсан газраа дураараа тэмдэг гэсэн ойлголт байдаггүй. За нөгөө талаас үгүй яагаад ингэж хот руу нүүгээд ийт юм бэ? Идэр хязгаарлалч болдгүй мүү? Ер нь тэр экватор дүүрэглүү ингээд нэг тусдаа ордог экватор дүүргийн хүмүүсийг л ордог нэг юм баг пасс бий болгочих хэрэгтэй шүү гэж ярьдаг хүмүүс байдаг. Яагаад тэгж ярьж байгаа юм бэ? Малчид бол ирээдүйдээ хамгийн түрүүнд хөрөнгө оруулалт хийдэг хүмүүс. За энэ юугаар батлагддаг вэ гэхээр хүүхдүүдээ сургуульд явуулдаг хот суурин газар. За өнөөдөр магтгүй өнөөдөр хөдөө орон нутгад манай дунд сургууль 8 жилийн оронд 11 жилтэй, 12 жилтэй багш нар нь сайн чанартай байр орон сайд хамгийн гол нь дотуур байр хүүхд байрлах малчны хүүхд байрлах дотуур орон байр байдаг байсан бол хотыг чиглэх шаардлага байна уу?
байхгүй. Тэгэхээр эдгээр бол ирээдүйдээ хөрөнгө оруулалт хийж байгаа хүмүүс. Зүгээр нь өнөө маргааш хязгаарч боддог хүмүүс биш. За нөгөө талаас цаг уурын нөхцөл байдлын нарийн мэдрэмжтэй. За энэ миний амьдарч исэн гэр бүл байгаа. Залуу хус. Хоёр хүүхэдтэй, нэг хүүхэд нь аймгийн төвдөр ээж автаа амьдардаг. А баг охин нь болохоор 6 настай охин байгаа. За би энэ хоёрын жишээг яагаад авж ийнэ гэхээр эхнэр нөхөр хоёр жилийн дөрвөн улиралд цуг байдаг хугацаа нь ердөөсөл 5 сар. Яагаад вэ гэхээр эхнэр нь хүүхдээ аваад аймгийн төвдөр амьдардаг. Бусад үед нөхөр нь хөдөө газар отрын жижигхэн гэрт хурч ганцаархан ажил хийж амьдардаг. Энэ хоёр бол маш аз жаргалтай хосуу. Гэхдээ гэр бүлийн хувьд өнөөдөр хотод амьдарч байгаа та бүхэн ямар их аз жаргал хэрвээ гэр бүл байгаа бол энэ дотор гэр бүлтэй хүмүүс байгаа бол та бүхэн маш аз жаргалтай хүмүүс шүү. Яагаад гэхээр орой өрхөд эхнэр чинь байж идэг. Орой өрхөд үр хүүхдээ харах танарт боломж байдаг. Гэтэл энэ хоёр ирээдүйдээ хөрөнгө оруулалт хийж байгаа учраас яалтчгүй тусдаа байх боломж гардаг. Тэгэхээр би танарт юу гэж хэлэх гээд байна гэхээр дараагийн удаа хотын төвчрэлд сууж агаад хин нэгэн бүдүүлэг зан авир гаргаад урдуурч нь дайрлаа гэж бодъё. Алисвал гудамжинд явж хахад нус цэрэ хайж байгаа хүн байх юм бол тэр болгон бүдөөний хүн байдгүй юм шүү гэдгийг би бас хэлэх гээ. Манай хотынхан ч бас мас тэгдэг шүү дээ. За тийм учраас нэг нэгээ сайхан хайрлаж амьдарцгаая.